Андаа. Хоёулаа манай гэрт ороод хамт миний бие даалтыг хийж идэх үү? Йоо. Тэг чи бас надад туслаа л тий. Чи тэг хувцас оролдоод шүү. Тэг бие даалтаа хийгээрэй. Нээрээ танай тийм байгаа. Манайд эмээл байгаа шүү. Тэгвэл настай хүн дээр яаж хоос орох юм? Юм аваад оръё л доо. За манай эмээ оюутнаас юм харахгүй санаа зовдоггүй оръё. Тэр ямар хамаатай юм? Манай ээж аав намайг настай хүн дээр хоос орж болохгүй гэж сургачихсан. Алаа оръё. Хаачих юм? Дэлгүүр оръё. За нааш хувцас өгч найз та. Би ирлээ мэ. Оо за. Сайн байна уу та? Хүүш, сайн байна уу миний охин? Өө чи чинь хүн амьтан дагуулж ирэх байсан юм бол хэлэхгүй яасан юм бэ? Эмээ нэг хувцсанараа солиодох. Ээ гэлээ. За яах юм бэ эмээ? Хөөрхийдөө манай эмээ бүр догдолчих. Би ерөөсөө нөгөө гэртээ эмэгтэй хүн дагуулж ирж байгаагүй байхгүй. Тэгсэн чинь чамайг эрэгтэй гэдгийг мэдэхгүй догдлоод байх юм. Би чи өдөөд аваарай. Яа ямар амар. За би гэс хувцас солиод чи тэнд очиж сууч заа. Хурдлаа штэ. Арцаа арц. Ямар шаа. Мэ энийг танд авсан юм. Хээ гэлалаа миний охин. Сүүлийн үед энэ будаатай аяга гээд будааг айлд орохдоо авч ороод байгаа юм билээ. Энэ будаан дээр байх хязгааргүй үргэлжлэхээ урт удаан амьдрал, эрүүл энх, сайн сайхныг бэлгэддэг болохоор танд бариад ороод ирлээ. Ээ за ёстой гялалаа миний охин. Яасан сайхан хилэмгий доломгой охин бэ. За энэ маань ёстой амтрахын иднэ мэдв үү? За миний охин наанаа сууж бай. За. За миний хөө одоо эмээд ийм маань ноолхоо ярьж байгаарай мэдв үү? Хэзээ хүүхэд жуухадтай болъё гэж бодож байна. Минь одоо хэдэн удаа наслаа штэ. Мөн 30 үзэж идэл өнгөрөөд өгөх юмсан. За миний хөө одоо яар авчил цай майгаа хөө. Мэ идэ миний охин. Эмээ энэ ямар айхтар давстай юм бэ гэж юу? Гэ эмээ нь алмаар хийсэн юм а. Миний охин одоо чихэрлэг юм битгий ид мэдв. Эмээд нь одоо хүүл хэрэгтэй байл. Охидууд яг уу эмэгтэй хүн цагаан зээр хоёр нутаггүй гэж үг байдаг шүү дээ миний охин. Үгүй эмээ бид хоёр зүгээр бие даалтаа хийх гээл ирсэн. Эмээ нээрээ охиндоо энэ эмээгийнх нь 17 дугаар үеэс уламжлагдаж ирсэн сүү юм бөгч. Үгүй эмээ хэрэггүй. Үгүй зүгээр миний охин ав. Миний охинд байж байгаа. Орж бие даалтаа хийл дээ би болчлоо шүү дээ. Үгүй юун бие даалт маалт бай миний хөө. Эмээ нь одоо түргэхэн шиг л 30 үзмээр байна. Орцгоо орцгоо алив хүүхдүүд минь түргэхэн наа өрөөндөө ороод амарцгаа. Та юу юм? Сайхан амарцгаа. Үгүй эмээ амрах. Эмээгээсээ санаа зоволтгүй. Та юу яриад байгаа юм бэ? Ямаагийнх руу яваад өгнө эмээ. Оо эмээ. Юу болоод байгаа юм бэ? Сая эмээ чи надад ийм бөгж өгөөд. Тэгээ надад давстай сүйтэй зав өгсөн. Яаж байгаа? Чи бид хоёр хүүтэй болоорой гэд. Оо эмээ чи бид хоёрыг хосууд гэж бодсон юм. Яшиг зүгээр тэр хүүхдийг гаргаад өгчих юм уу? Балаараа даарай. Яа. За дууссан юм уу дууссан. Хурдан бие даалтаа хийж дуусч явах юм. Йоо. Угаасаа юу гэж чам шиг ийм эрэгтэй хүнээс хүүхэд гарч идэв. Тийм нэг юм чи. Яа. За одоо энэ бэрийнхээ өгсөн будаагаар нь гараад ирэхээр нэг сайхан шөл хийгээд өгье даа байз. Өө зүник толгой чинь нөгөө хуримын өдөр судраа харахаа мартсан байж штэ. Календар чинь хаана байгаа вэ?.